улсын их хурлын дарга ирэх юм гэж үдэ. Монгол улсын ерөнхий сайдын тэргүүлдэг хүүхдийн төлөө үндэсний зөвлөлийн 2018 оны 2 дугаар тогтоол, 2019 оны 1 дугаар тогтоолоор хүүхдийн төлөө санг сэргээх асуудлаар хуулийн төсөл боловсруулж, засгийн газар танилцуулахыг хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд сангийн сайд нарт үүрэг болгосон. Засгийн газраас хүүхдийн төлөө фонд засгийн газрын тусгай сан байгуулахыг дэмжиж 2020 оны 12 дугаар сарын 30-ны сан байгуулахыг дэмжих тухай 241-р тогтоолыг баталсан. Монгол улсын нийт хүн амын 36.8%-ийг 0-18 хүртэлх насны хүүхэд эзэлж байгаа бөгөөд тэдний 35% нь өсвөр насны хүүхдүүд байна. Өсвөр насны хүүхдүүдэд чиглэсэн хөгжлийн үйлчилгээ, чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэх орчин хангалтгүй байгаа нь тэдний гэмт хэрэг зөрчил үүлдэх, гэмт хэрэгт холбогдох, гэрч хохирогч болох, цахим донтол, цахим орчин бэлгийн дарамтад хүчирхийлэлт өртөх шалтгааны нэг болж байна. Анх Монгол Ардын Хувьсгалт намын төв хороо бүгд найрамдах Монгол Ард улсын сайд нарын зөвлөлийн 1972 оны 30 дугаар тогтоолоор байгуулагдсан хүүхдийн төлөө фондын санхүүжилтээр 68 цэцэрлэг, 10 гаруй эмнэлэг, хөнэрийн 70 зуслан, хурмын ордон, Монголын хүүхдийн ордон, залуу техникчдийн ордон, усан басын, олон улсын хүүхдийн найрамдал зуслан, Монголын хүүхэд асран хүмүүжүүлэх төв, бамбрууш кафе, хүүхдийн төв номын сан, хүүхэд залуучуудын парк, хүүхдийн шүдний поликлиник гэх мэт 200 гаруй бүтээн байгуулалтыг бий болгож, хүүхдийн эрх хөгжлийг дэмжихэд үнэтэй хувь нэмэр оруулсан байна. Монгол улсын төр засаг ард иргэдээс хүүхдийн сайн сайхны төлөө санаачлаг гаргаж, асуудлыг шийдвэрлэж ирсэн түүхтэй бөгөөд энэхүү үйл хэргийг уламжлалт болгон хэрэгжүүлж, хүүхдийн төлөө хөрөнгө оруулалтыг дэмжих хэрэгцээ бий болсон байна. Хүүхдийн төлөө санг сэргийн байгуулах талаар засгийн газрын тусгай сангийн тухай хуулинд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлал, хуульцсан болон практик шаардлагад үндэслэн засгийн газрын тусгай сангийн тухай хуулинд нэмэлт оруулах тухай болон дагалдах хүүхдийн эрхийн тухай, авт тээврийн тухай хуулинд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсруулж, засгийн газрын хуралдаанаар дэмжигдэж, улсын их хурл төсвийн байнгын хорооны хуралдаанаар улсын их хурлаар хилэлцэх хэсгийг хилэлцүүлж дэмжигдсэн. Хүүхэд өсвөр үеийнхний хөгжил оролцоог дэмжих нь тэдний эрсдлээс урьдчилан сэргийлэх, хамгаалахад чухал алхам тул хүүхдийн төлөө санг байгуулж, улмаар сангийн хөрөнгийг хүүхдэд зориулсан бүтээн байгуулалтыг дэмжих, төв дэлхийн соёл урлаг спортын уралдаан тэмцээнд амжилт гаргасан хүүхдийг урамшуулахад зарцуулдаг байхаар засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөлд хууль тогтоомжийн тухай хуулийн шаардлагад нийцүүлэн боловсруулсан. Хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг Монгол улсын үндсэн хууль, төсвийн тухай хууль, засгийн газрын тусгай сангийн тухай хууль болон бусад хууль тогтоомжид нийцүүлэн боловсруулсан. Хүүхдийн эрхийн тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 6-д хүүхдэд зориулсан бүтээн байгуулалт хүүхдийн хөгжлийг дэмжих зориулалт бүхий хүүхдийн төлөө сантаа байна гэсэн нэмэлт заалтыг оруулсан. Монгол улсын ерөнхий сайдаас авт тээврийн сонирхол татхуц улсын бүртгэлийн дугаарыг захиалах эрхийг нь үн хаялцуулах дуудлага худалдаагаар борлуулж, орлогыг хүүхдийн хөгжлийг дэмжсэн үйл ажиллагаа бүтээн байгуулалтад зарцуулах талаар өгсөн чиглэлийн дагуу зам тээврийн хөгжлийн сайдын 2020 оны А222 дугаар тушаалаар батлагдсан авт тээврийн хэрэгслийн бүртгэл хөтлөх улсын дугаар олгох журамд сонирхол татсан улсын бүртгэлийн дугаарыг үн хаялцуулан худалдан борлуулахыг зааж, авт тээврийн үндэсний төвийн захирлын А287 дугаар тушаалаар тээврийн хэрэгслийн дугаарыг дуудлага худалдаагаар зохион байгуулах удирдамж болон дуудлага худалдаанд оруулах дугаарын жагсаалтыг баталсан. Судалгаанаас харахад авт тээврийн үндэсний төвөөс баталсан удирдамжийн дагуу улсын бүртгэлийн нийслэлийн 396 орон нутгийн 18 дугаарыг захиалах эрхийг дуудлага худалдаанд үн хаялцуулан борлуулсан орлого дуудлага худалдааны босог үнийн дүнгээр тооцоход жилд 387 сая төгрөгөөс 6 тэрбум төгрөгийн хөрөнгийн их үсэр бүрдэхээр тооцоолол гарсан байна. Иймд зам тээвэр хөгжлийн яамнаас гаргасан шийдвэр тооцоо судалгаанд үндэслэн авт тээврийн тухай хуулийн 17-гийн 3 дугаар зүйлд авт тээврийн хэрэгслийн сонирхол татхуц улсын бүртгэлийн дугаарыг үн хаялцуулан дуудлага худалдаагаар борлуулж болно. 17-гийн 4-р зүйлд авт тээврийн хэрэгслийн сонирхол татхуц улсын бүртгэлийн дугаар борлуулсны орлогыг хүүхдийн төлөө санд төвлөрүүлнэ гэсэн заалтуудыг тус тус нэмж хүүхдийн төлөө санд төвлөрүүлэх хөрөнгийн их үсвэрийн нэмэлтээр тодорхойллоо. Засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай төсөл батлагдсанаар нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн хорооны хүүхдийн эрх ба бизнесийн зарчмын хэрэгжилтийг хангах хүүхдийн хөгжих эрхийн төлөө иргэн аж ахуй нэгж байгууллагаас нийгмийн хариуцлагын хүрээнд өгсөн хандив тусламжийн хөрөнгө нэгдсэн зохицуулалтаар хүүхдийн хөгжлийг дэмжсэн бүтээн байгуулалт үйл ажиллагаанд олон нийтэд нээлттэй хяналттай зарцуулах эрхцээг орчин бүрднэ. Эрхэм улсын их хурлын гишүүдээ, та бүхнийг энэхүү хуулийн нэмэлт
оруулах тухай төслийг хилэлцэх эсхийг дэмжиж, хүүхдийн хөгжих оролцох эрхийг хангахад хамтран ажиллахыг хүсэж байна.